тий. Хамгийн гол нь суулгах юм аа. Бас ухаа бо хамаагүй шүү дээ. Ямар гол тий. Ажиллах хөө юм чи.
үсэн ингэж юу яах вэ? Одоо ингэж өөрөө үсэн мөн. Харин тийм байна. Харин альтаас нь бишдээ хэлсэн хамаг багчаа. Аа. Одоо өөрөө үсэн байна. Одоо бах болсон. Ийшээ явж штт. Энэ камер хөдлөхөөр хөдлөж юм хаа. Тэнд байгаа хоёр галыг ингэж үздэг гэж. Хийгээд ах юма гэсэн. Гадаа юу яж байгаа юм бэ? Одоо бүр бүрцсэн үү? Наа, бүр бүрцсэн энэ хараа. Ага, шара.
Яа, энэ донд нэг хэд шиг юм гараад харсан. Одоо яг энэ хүн төрстэй болж байгаа. Энэ гал унтартал одоолт нь байжлах юм байгаа.